Ерөнхий сайд Багаарн Дэмжи. 1990 оноос хойш улс төрт идэвхтэй явсан одоо 2024 оны сонгуул болох гэж байна. Энэ сонгуулиудаар намууд одоо бүгдээ өрөө төвшүүлсэн Ардина Мар төмний ялалт ардчсан намын хувьд алдагдсан 8 жилийн засаач юм уу. А өрөө олвол тухайн намын одоо засгийн эрх барьсны дараа хэрэгжүүлэх гол хөтөлбөр байдаг. Таны хувьд эдгээр намуудын өрөөний ахуулгыг юу гэж харж байгаа вэ? За Ардина Мар намын өрөөг харьцуулах юм бол Ардина Мар төмний ялтын тухай өрөө бол аргагүй Эрдэнэдагийн өөрийн бодсон дараа намынхантай ойлголсон юм өрөө болов уу гэж харагдаж байгаа. Яг бол Эрдэнэ өөрөө их том асуудлыг их эр зэр гаргаж барьж авсан. Авилгалын бүхэл бүтэн сүлжийг тасчих гэж оролдож байна. Хүний өөрийн гүй хэдийн хэмжээний хулгай хийшин гэдгийг шүвдэж нийт ард түмэнд ил болголоо. За лидер болж байгаа хүний зайлшгүй хийх ёстой хэмжээ. 3 жилийн хугацаанд авилгын 7054 хэргийг илрүүлэн шалгаснаас 1156-г шүүхэд шилжүүлсэн боловч анхан дунд чатны 680 хэрэг шүүхэр шилжигдэж бүлэглэлийн эрх ашигтай хамаарал бүхий авилгын 486 хэрэг 1-7 жилийн хугацаанд шидэгдэлгүй гацсаар байна. Энэ одоо нөхцөл байдалд бол Ой Эрдэн ерөнхий сайд намын даргал бас ганцаардах байдал ажиргэдэг. Ганцаардах. Яг айгүй нам дотор байгаа тэр муу мухай юмтай холбогдсон хүмүүс бол ил дал даргаар янз янзаар эсэргүүцэн. За арчсан байхан юм эсвэл өөр намын нэр төр нь холбогдсон хүмүүс бол бүр илэрхий дайрна. Тэр гой сошиал хөгжсөн нөхцөлт. Тэ ард түмэнд л үгүй хандхаас арга байхгүй. Тэ ард түмнийхээ хамгаалтыг ирж хайхаас арга байхгүй. Тэ Ой Эрдэн даргал энэ ардын нам бол ард түмнийхээ хамгаалтыг л ирж хайж тэгээ энэ явлагын энэ муха торон сүлжээ бүгдээ хамт тасчихё. Энэ шудра ёсыг бүгдээ хамт тогтооё гэсэн тэр одоо хүсэл эрмэлзээ илэрхийлүүлж энэ бол зүгээр Ой Эрдэн ялах гээд байгаа, баг ялах гээд байгаа биш, энэ бол ард түмэн та ялах гээд байгаа маа. Та надтай хамт бидэнтэй хамт энэ муу муха ямиг бол тасчихыг оролцооч гэсэн юм. Урилга, уриалга. Ард түмний ялалт. За ардчсан намын тэр алдагдсан 8 жилийн алдааг засяагдаг. Энэ үрэ гаргахлаар бол бид одоо энэ төр засгийн мөнгнөөс 8 жил хол байлаа. Одоо энэ алдаа засъя гэдэг нэртэйгээр тэр төр засгийн мөнгөийг дахин захин зарцуулах эрхээ олж авах гэсэн ийм бас нэг хүсэл нуугдаад байгаа юм болов гэж харагдаж байгаа. А хоёрдугаар тул өөртөө харамсалтай 8 жилийг үнэхээр алдлаа. Одоо сая сонгуульд нэр дэвчих байдлыг харахад бол ерөөсөө өөртөө төлөвш чадаагүй байна. Арчсан 96 онд анх зас хэрэгэнд гарсан. Тэгээд 4 жил бужигсэн. Өөрийнх нь дотоод зөрчил, төрийн зөрчил болцсон. За тэгээд 12 онд арчсан нь бас олон судал аваад тэгээд зас хэрэгийг авч авлаа. Бас бүөн зөрчил. Илүүдэл жирэхэрч бата 16 онд Ардын намын тухайн үеийн одоо дарга болсон Миегийн холтоо ил талд хувилдж хаад арчсан юм аа. Нөгөө Эрдэнэдийн 49-ийг хамгаалахын тулд өөрийнхөө нам дамжсан бүлэглэл хууль шүүхэн байгууллагыг хяналтандаа байлгахын төлөө арчсан онгаас. За дараа нь Баттулгын ерөнхийлөгч Эрдэнэтэйгээ зөрчилдөөд 20 онд. Ингээд Эрдэнэтэй арчсан онгаахын төлөө ажилласан. Ингээд хоёр ерөнхийлөгч нь хоёулаа арчсан онгаас. Тийм учраас бол одоо арчсамын зөрчил төрийн зөрчил болчих вэ гэдгийг л ард түмэн айчих. За дээр нь энэ арчсамын нөхдүүд маань хоёр хөрштэй холбоотой асуудал төр бол их хурц хурц мэдээлэл хийж байгаа. Оросттой ширвэл тэр дипломат тарилцаагаа таслая гэж санал тавьж байна. Тэ? За хятадтай илбэдэрж урахлаар яг илэрхий одоо шүүмжилсэн юм одоо үйлчлэх мэдээлэлүүд хийж байна. А яг энэ төр зөхийн үг болчих юм бол энэ бол шууд манай хоёр хөршүүл ахмж аав. Арчсамыг сонирхдаг. Тэгтээ айдаг. Дайдэргүй. Яаж ч магдаггүй. Ойлгомжгүй. Энэ хэрүүлээрээсээ тогтооч чаддаг. Ардын намд бол эрхэлдэг. Ард хүм бол хамгийн хүнд хэцүү үедээ ардын нам сайн амууч гисэн итгэрл бидрийг авч яана гэдгийг мэддэг. За би Монгол ардын намын дарга Монгол Улсын ерөнхий сайд Ой Эрдэнэ багийг дэмжиж байна.
За одоо Эрдэнэ ерөнхий сайдын шударга ёсны төлөөх тэмцлийг за шинэ 30 жилийг бас иргэд сонгогчдод хамт эхлүүлэе гэж байгаа. Энэ үйл хэргийн дэмжиж чинь аль гэж ингэж ойлгож байгаа бол Монгол ардын нам гэсэн энэ өмнөх хэсгийг л дүүргэ бодчихлоо гэсэн үг юм. Ерөнхий сайд багаар нь дэмжи. Элбэгдэрч ерөнхийлөх часны хувьд бол Монгол улсад ардчилсан бус орон болоод дарангуулын дэглэмтэй орон боллоо гэдгийг бол олон улсад хүрэх гээд л янз бүрээр олддож багш байна л та. Таны хувьд одоо өнгөрсөн жилүүдийг дүгнэх юм бол үнэхээр хувийн хөвшил рүү халдсан, хүний эрх хэрэгчлэг зөрчсөн, ардчилсан бус диктатурыг тогтоосон тийм 8 жил байсан гэдэг элбэгдэрч ерөнхийлөгчийн хилээд байгаа тэр зүйлтэй санал нэгтгэв. Би бол одоо өөрийнхөө мах цусан дээр за тэгээд одоо өөрөлийн зовлон жаргал дээр бол харж элбэгдэрчүүд үнэхээр арчилдын дайсан байна гэдэг би ойлгосон. Хүний эрхийн дайсан байна гэж ойлгосон. Тэр хүнд бол зөвхөн өвч хөрөнгө. Ярса улс орны хоёр их ашиг боддгоон байлээ. За жишээлбэл их хөрийн асуудлыг бол би ерөнхий сайд үйж хата Монголд нэг ашигтай байдлаар шийдч чадсан. Тэрийн элбэгдэр дөрлөгч юмдар тэр үед бол дөрлөгч хүчин тамгын газрын дарга басан шүү дээ. Дөрлөгч юмдар их хөрийн асуудлыг буцаах гэж оролдсон. Шудраг усны хонгилыг бий болгосон. Өөрийнхөө одоо шүүгчдийг томилоод миний эсрэг ямар ч хэрэг байхгүй хад зохиомол хэргийг үүсгэж надад ял өгөх ажлыг хийсэн. Хүний эрх хэрэгчлэг бол жинхэнэ одоо зөрчих ажлыг бол өөрөө хийсэн. Түш өнөөдөр оюу эрдэнэ төрчөөд байгаа гэж ярьж байгаа бол тэр шиг худлаа юм байхгүй. Элбэгдэрч өөрөө, дөрлөгч өөрөө. Жинхэнэ одоо хүний эрх хэрчлээний дайсангууд, арчлын дайсангууд гэж би хэлж байгаа. Ягаад гэвэл арчилч нь хүний эрх хэрчлэн дээр тогтдог учраас. За дөрлөгч бол тэр Алтан Дурлал компани гом бол хэлсэн шүү дээ. $400 аваад тэгээд миний өнгө чөрөнгөө ингэж дээрэмт гэж оролцсон гэж. За энэ мэтэр бол ярих юм бол маш олон компаниудын өмч хөрөнгө дээрмцсэн зөрчсөн юм хүмүүс. За зарим одоо гар хөл болж байгаа суусууд гэх юм бол тэр тэмүүж ингээд хуйлжин сайдсан залууга юм. Элбэгдэр чинь даалгавар юу ч хийхээс буцахгүй юм байл. Элбэгдэр чи өнөөдөр модлчаад элбэгдэр чи шүмжилж болно. А тэгтээ элбэгдэр чи гар хөл болж байгаа та бас юм юм хийчихсэн. Тэгээ энэ хүн бол гар чинь өшөө онцон лав энэ шүү. Өөр одоо энэ хүн арчлыг тогтоох гэж оролдохгүй. Ийм юм хийчихсэн хүн бол ахаа засрах гэж байхгүй. Тэгээ өнөр баярыч одоо элбэгдэр чи хуйл зүүн бодлогын зөвлөхөөс нөхөр байна. Энэ бол одоо хуйл шүүхийн байгууллагад бол шууд элбэгдэр чи даалгаврыг авч холбдог. Бөр гардан хэрэгжүүлдэг юм хүн байсан. За энэ хүн одоо өнөөдөр хүнээр хэрэгчлөө яриад л тэр бол шал худлаа. Парамсалдайн арчлам дотор бол дүрэссэн арчлын баг өмссөн хүмүүс зөнд олон байна. Гэхдээ эдгээр бол гарч ирээд өшөө хонцон л авна. Ой Эрдэн бас ганцаараа энэ том зорилгыг тавиад энэ том сүлжээтэй тэмцээн явьж байгаа ийм тэмцэл болж байна гэж ингэж хэлэх хэрэгтэй. Энэ байгалийн байлгыг ард түмэнд авч юм гэж байгаа юм. Аа байгалийн байлгыг ард түмэнд аваад гэх юм бол ард түмний л ял тулна шүү дээ. Тийм биз дээ. Тэгээ энийг бол худлаа ярьж байгаа биш. Баялагийн сангийн хууль бас баталчлаа. Энийг баталгуулахын төлөө их зүтгэлээ. Өөрөө хэлжсэн. Энийг баталгуулахад бас хэцүү юм биш үү дараа. 40 гишүүн оролцсон байлаа шүү дээ. Одоо ингээд 40 гишүүн чинь ардын нам чинь 62 гишүүн тавьж дээ. Тэгэхээр 22 хүн оролцоогүй. Тэд хаа байна? Тэ? Хүмүүний ярьж байгаа зүйл чинь бол одоо ард түм танц сэрэмжлүүлэх байхгүй юу? Тийм амархан одоо энэ тэмцэл явахгүй байхгүй юу? Энэ ихлүүлсэн ажлыг дуусгах хэрэгтэй байхгүй юу? Одоо ингээд дунд нь тасаж ингээд зогсоож болохгүй байхгүй юу? Тэгэхээр нөгөөдөл чинь ахаад гарч ирнэ. Тэгээд цөөхөд өмсөний гартлын байлгыг төвлөрүүлнэ. Тийм учраас бол энэ дээр бас анхаарах. За дээр нөгөө арчсамын нөхдүүд бол бүр дайрсан шүү дээ. Чи яах ч байх байлгын сангийн хувь хийж. Гэтний попро одоо байгалийн байлгыг бол хувийн өмчлөл очих хэрэгтэй. Ард түм нэмчиж юу яриад байгаа юм чи? Баялагын хувьтай Монгол. Үндэсний баялагын самбол баялаг та эзэн Монгол хүн бүрийн эрдэнсийн автор. Та өөрийн нэрийн дасандах үсэн үржих, өв хөрөмтлөл, үүс нөөцөө, эрүүл мэнд, эрдэн боловсрал, орон сууцнаа тусгайлан сонгож, тухайлан зориулах дархан эрхтэй. Эрдэнэс баялагын өгөөж эдийн засгийн өсөлтөө үр хэрэгэн бүрт хаяглаж зориулав. Баялагын хараалаас баялагын эрүүл рүү. Таван толгой гэдэг ордын асуудал байна. Таван толгойн орд сайн ашигтай ажилласан учраас өнөөдөр 1072% цаг ард түмэнд өгөөд за энэнийхээ ногдол ашиг оюур дэрэхэд сайд ард түмэнд өглөө. Ард түмний баялаг Эрдэнэс таван толгой компанид ил тод байдал бий болж 2022 онд
31 сая тонн нүрс экспортлдог байсан бол 2023 онд 69 сая тонн нүрс экспортлоо. Нүрсний хулгайтай тэмцэхээс өмнө 2022 оны эхний 2 сард дөнгөж 1.3 сая тонн нүрс экспортлж байсан бол энэ оны эхний 2 сард 10.9 сая тонн нүрс экспортлж Монгол улсын нүрсний экспорт энэ он түүхэн дээд түвшинд хүрэх болно. Энэ таван талхаг бол тухайн үед бол Сүүлд Батбат тэргуутай хувийн хэвшлийнхэн авсан байсан. Тэгээд энэ таван талхаа ордыг бүхэлд нь төрд авсан. Иргэлээстэй ажиллаа би хийсэн. Энэ таван талхаа ордыг бол буцааж нөлөөчөж чадсан. Яг энтэй адилхан хэд хэдэн орд вэ? Цагаан суурга. Бас төсвийн мөнгөөр хайгуул хийж яваад нөөцөнд тогтсон байна. Би ерөнхийдөө жахтаа цагаан суурга орд дээр очиж нямтааш дуулдчихсан. Энийг одоо улсад буцааж өгсдөг гэсэн. Тэгэл дайсан болсон. Тэгээ нямтааш бол миний эсрэг маш их часаа суулан мөнгө өгч зохион байгуулдаг байсан. Тийм учраас бол одоо энэ цагаан суургыг авч үлдэхин төлөө бүхэл бүтэн өнөөдөр нэг үндэсний хвчлэгсэн нэг юм байгуулчаад энэ бол одоо шударгаас тогтоохож байгаа. Эсвэл бизнеси дэмжих гэж байгаа юм ерөөсөө биш. Юу зүгээр цагаан суурга л авч үлдэх. Цагаан суурга буцааж өгөх юм бол тэгвэл ард түмэн сонгох хэрэгтэй. Цагаан суурга буцааж өгөх юм бол тийм учраас бол одоо тэр тухайн үед Сүү Батбат таамт буцааж өгч ирсэнтэй адилхан одоо Номтоор бол энэ нямтаа шиг бол энэ цагаан суургыг буцааж өгч хэрэгтэй. Ингэж ийж нөгөө төсвийн мөнгөөр геологийн хайгуул хийж олсон. Нөөчийн тогтоосон энэ бүх ордуудыг буцааж өгөх ёстой. Гэсэн юм байр суурь би барьдаг юм. Тэ оюуд хоногтүүдэд би уулзчихтай хэлчихсэн юм. За яах вэ? Оюуд толгойн нэр өөрөө Монголын ард түмэн тэнд баялаг байна гэдэг мэдчихсэн учраас өгсөн нэрээ. Энд ор баялаг байна гэж Монголын ард түмэн мэдчихсэн байхгүй. Тэгэхээр та нар олсон ч гэж хэлээд хэцүү. Тэр компаниудыг бол гомдоохгүй хамтран ажиллаад тэгтээ тодорхой хугацаа дараа бол өвчлөл бүрэн Монголын ард түмний мэдлэл шилжих ёстой. Тэгсэн чинь одоо энийг хоёр гэж муухай хүн энэ аюултай хүн гарч ирэх нь байна. Энэ аюул тохог ингээд тодорхой хугацаа дараа буцааж авах нь байна. Гэт намайг одоо энэ илүүдэрчтэй гутай нийлж хагаад сонгуулиар л өөртөө дамгацсан. Тийм учраас бол энийг одоо засах хэрэгтэй. Энэ тэмцлийг бол оюун эрдэн ерөнхий сайд Монгол Ардын намын дарга бол хийж байна. Тийм учраас бол би нэг талаасаа бол дэмжиж байна, нэг талаасаа бас өрөвдөж байна, нэг талаасаа бас сайжиж байна. Ягаад гэвэл энэ тэмцэл дунд ганцаардах вэ? Энэ тэмцэл дунд мохох вэ? Зөвхөн одоо өөрийнхөө туулсан амдэрлийнхаа туршихыг хуваалцаж ард түмэн сон зэрэмжтэй байгаараа. Оюун эрдэнийг дэмжиж та бүхэн ялаарай гэж ингэж ялгш. Энэ удаагийн сонгуулийг таны хувьд ямар түүхэн үүрэгтэй сонгуул гэж дүгнэж харж байгаа вэ? Энэ удаагийн сонгуул бол ерөнхий шатар хэнийг ажилуулах вэ гэдэг бас сонгуул болж байгаа шиг байна. Тэгэхээр бол би энэ амьрахтаа тэмцэх ажлыг эхлүүлсэн байгалийн байлгт ард түмний эзэн болгоё гэж бодсон. Энэ шудрагш шүүхийн тогтолцож засыг гэж бодсон. Оюун эрдэнэтэл одоо санал өгч дэмж хэрэгтэй. Тэгээд дараа нь шахах хэрэгтэй. Одоо энийг хийгээч гэж. Тэгээд оюун эрдэнэ ирэхсэдийн бас нэг давуу тал бол алсыг харах дуртай хүн. Сайхан алсын хараануудыг, сайхан бодлогуудыг хэрэгжүүлэхэд бол жинхэнэ парламентийн засаглал хэрэгтэй. Хүн болгон сонгуульд санал өгдөг Австралийн одоо зарчим хэрэгжих ёстой. Та Монголд арчил байх ёстой гэж үзэж байгаа бол та нэг илвэгдэрч идэх хүнд ч юм уу нэг арчилсан гэдэг тул арчлаг даатах юм бол тэр шиг худлаа юм байхгүй гэдгийг өнгөрсөн 30 жил харууллаа. Арчилсан ер нь хэрэгж гэж өөрийгөө нэрлсэн хүн өнөөдөр одоо арчлын дайсан гэж надад хэлүүлээ сууж шít. Харамсалтай нь арчилсан нам гэж ингэсэн нэртэй арчлаар овгосын нам байна. Дотоод зөрчлөөсөө болоод тий тэр намын гишүүд нөрөө илвэдэржийнхэн даалгаврыг биелүүлж шудраг бусын хонглог ингэж байгуулад хүний хэрэгчлээний талаар бол туйлын дутуу ойлголттой юм байна. Зүгээр арчил гэж хэлчлэрээ тийм болчихно гэж бодож явсан ийм одоо хүмүүс байна гэдэг нь бол харагдаж шít. Тийм учраас бол тэр арчилсан намаас саналаа өгснөөр эсвэл арчилсан гэж өөрийгөө тодгсон хүн саналаа өгснөөр бол арчил Монголд ялна гэж бол тэн шиг үлгэр байхгүй шүү гэж битгий гэж хуртаа. Тэр оюун эрдэн ерөнхий сайдын ардын намынхны яриад байгаа зүйл бол бариуцлахын арчил юм болов гэж. Энэ бол одоо эрдэмтдийн мэрэгжлийн багийн судлаачдын ард түмний хадуу хоолойг сонсож чаддаг чихэн онгоосон ийм хүмүүсийн ийм эвнэгдэлтэй багийн дотоод зөрчлөгөө багийн хийх тайван хувьсгал. Тэгээ 24 оны сонгуул бол тайван хувьсгалыг хийх сонгуул болоосоо. Ерөөсөө хариуцлагын арчлал. Ерөнхий сайд Багаар нь дэмжи.